За сайн нэг Facebook дээр өдрийн мэдрэг гэж жаргал бэкс байна. За тэгээ өдөлөө өндөр юуны тухай ярилцах вэ? Яа. За тэгэхээр өндөр юуны тухай ярилцах вэ гэхээр өмнө нөгөө нэг day болон long trader ярьжсэн олон цагийн хамаарлын тухай ярилцсан. Тэгээ олон цагийн хамаарлын арай жоохон агсан төвшин олон цагийн хамаарал буюу цаг болгоны өөрсдийнх нь үүргийн талаар бид нар ярилцсан. Тэгээ нэг цогцгой маркетинг бүтцийн талаар ярилцсанаа. Буюу тренд дагсан арилжаа гэдэг юм бэ гэдэг. Чимхээ ойлголт өгнө. Тэгээд чимх мэдлэг тэгээд ямах нөлөөлөл бол чадсан бол та бүхэн надад бэк ирүүлээрэй. За олон цагийн хамаарал буюу multiple time frame гэдэг ойлголт байдаг. Multiple time frame буюу олон цагийн хамаарал гэдэг ойлголтын дээр бид нар өнөөдөр monthly, daily, 4 цаг, 2 цагийг авч үзэхээр болсон байгаа. Эдгээр хоорондоо яаж холбогдоод ямар учиртай, ямар үүрэгтэй байгаад байна гэдэг. За тэгэхээр ерөнхийдөө бол яг олон цагийн хамаарал гэдэг зүйл нь ямар учиртай юм бол ерөөсөө том цаг дээр байгаа буюу одоо энэ daily time frame гэж бодъё. Daily time frame дээр байгаа ганцхан ширхэг down wave нь 4 цаг дээр бүхэл бүтэн down trend, 2 цаг дээр бүхэл бүтэн илүү детальны down trend болон trend change-ийн хөдөлгөөнтэй down trend-ийг хэлж байгаа маа гэж ойлгож байна. Буюу том цагийн хөдөлгөөн жижиг цаг дээр хэрхэн детальчлагдж байгаа үйл явцыг олон цагийн хамаарал нөгөө талаасаа жижиг цагийн хөдөлгөөн нь хэрхэн том цагаа бүтээж байгаа үйл явцыг нь олон цагийн хамаарал гэж нэрлэдэг байна. Тэгвэл олон цагийн хамаарал буюу multiple time frame гэдэг зүйл дээр бид нар зөв time frame-ийг сонгож өгч зөв оролт хийх боломж маань бүрддэг. За тэгвэл яг энэ зүйл дээр бидний хувьд зөв time frame нь юу юм гэх юм бол monthly, daily 4 цаг, 2 цаг байх боломжтой. Миний хувьд шүү. Та нарын хувьд цаг өөр гэж болно тийм ээ. За тэгээд одоо яг эдгээрийн үүргийг харах юм бол бид нар эдгээрийн үүргийг харахаас өмнө жижигхэн хэмжээнд market structure буюу маркетинг бүтэц тренд гэдэг ойлголтын талаар ерөөдөө бол сайтар ойлгосон байх хэрэгтэй. Тэгэхээр маркетинг бүтэц нь өөрөө яаж явагддаг вэ? Трендийн дагуу явагддаг. Тренд нь өөрөө ямар харагддаг вэ? Uptrend, downtrend гэсэн чиглэлтэйгээр явагддаг. Хамгийн хоёр чухал төрөлтэй. За тэгвэл трендийн яг бүтэц нь up юм уу, down юм уу? Эсвэл бүтэц нь зүгээр трендийн лайн дээр ирж support аваад, трендийн лайн дээр ирж resistance аваад, resistance зохиор нь sell-тэй support зохиор нь buy да гэсэн үг ерөөсөө биш. Бүтэц гэдэг зүйл нь тийм байдаггүй, тийм биш. Нэгдүгээр, хоёрдугаарт нь трендийг дагах арилжаа, трендийг даг, тренд бол чиний найз гэдээ яриад байгаа хүмүүс байна. Тэр яг үндэ трендийг дагдаг уу гэдэг асуу. Яг үндэ бол тэгж ярьж байгаа хүмүүсийн 90-95% нь трендийн лайн дагдаг. Буюу трендийн лайн дээр хөдөлгөөн ирэхээр нь resistance дээр ирэхээр нь sell-тэй, support дээр ирэхээр нь buy да гэсэн яг хүмүүс зааж өгж байгаа харамсалтай. Нөгөө талаас трендийн лайн дагсан арилжааны хоёр дахь төрөл бол трендийн лайныг breakout хийхээр нь одоо юу гэдэг uptrending support line breakout хийвэл sell-тэй, downtrending trend line resistance line breakout хийвэл buy дад яваа гэсэн. Trend breakout арилжаа гэдэг зүйлийг зааж харамсалтай. Энэ бол нэг таттай ойлголт байхгүй юу? Ер нь бол нэг мантай ойлголт байна. Тэ. За энийг илүү наривчлах хэрэгтэй. Тэгэхин тулд бидэрт ерөөсөө тренд лайн нэгдүгürt хэрэггүй. Лайн гэдэг зүйлийг бид ерөөсөө ашиглахгүй. Трендийг дагсан арилжаа гэдэг зүйлээ зүгээр монголоор илүү ингээд тайлбарлах юм бол зүгээр чиг хандлага чиглэлийг дагсан арилжаа гэсэн утгатай. Чиглэлийг дагсан арилжаа буюу чиглэлийн дагуул арилжна гэсэн. Энд бол бид нэгтэй чиглэлээ зөв тодорхойлсон байх хэрэгтэй. Тэгэхээр тренд яаж тодорхойлох вэ гэдэг хичээлийн маань үзээд ойлгож байна. Тэгвэл uptrend гэдэг зүйлийн хувьд бид нар ямар арилжаанд орох вэ? Зөвхөн buy арилжаанд, downtrend дээр бид нар зөвхөн sell арилжаанд. Яагаад гэж байгаа юм бол тренд дээр хоёр төрлийн wave байж болно. За impulse болон retracement wave байж болно. За ингээд. За impulse wave болон retracement wave хоёрын хоорондын ялгааг нэг зохиолт өрдөө л та. Impulse wave гэдэг бол за энэ бол чиглэлийн дагуу урт хугацаанд холцоо хөдөлдөг хөдөлгөөнтэй. Retracement гэдэг нь болохоор чиглэлийн эсрэг богино хугацаанд богино зайд хөдөлдөг хөдөлгөөнийг retracement гэж нэрлэнэ. Ингүүл impulse гэж нэрлэнэ гэсэн хоёр төрлийн зүйл гарч ирж байна. Тэгвэл uptrend-ийн хувьд impulse хөдөлгөөн гэдэг нь өөрөө юу болж таарч байна? Чиглэлийн дагуу гэхэлэр дандаа up wave хөдөлгөөнд нь болж таарч байгаа. Up wave. Downtrend-ийн хувьд impulse хөдөлгөөн гэдэг нь өөрөө дандаа down wave-д болж таарч. Down wave. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Бид нар зөвхөн impulse хөдөлгөөн дээр орох хэрэгтэй. Тэгжээш нөгөө яриад байгаа трендэд даах, тэгжээш нөгөө яриад байгаа shark-уудаа даах арилжааг чи бид нар хийж байгаа юм аа. Тэгээс биш трендийн лайн даах арилжаа гэдэг чинь утгагүй зүйл ихгүй яг үнэ л. Яагаад үг гэхээр яагаад гэдгийг одоо бүгд ойлгоцгоо. Яагаад вэ гэх юм бол яг үндэ бид нар retracement хөдөлгөөн дээр ерөөсөө орох ёсгүй.
Retracement хөдөлгөөн дээр яагаад орох эсгүй гэх юм бол retracement хөдөлгөөн бол трендийн чиглэлийн эсрэг явдаг учраас богинохоо хугацаанд богинохоо зайд явахдаа маш их хэмжээний хэрэлттэй явдаг. Тэгээд энэ retracement хөдөлгөөний үүрэг нь юу юм бэ гэх юм бол retracement хөдөлгөөн дээр хүмүүсийг оруулж хагаад бүгдийг ингээ сайхан оруулж хагаад импульс хөдөлгөөнөөр stop loss-ыг тохиулах үүрэгтэй. Импульс хөдөлгөөн, retracement хөдөлгөөн, буцаад импульс хөдөлгөөн. А нөгөө талаас адилхан down trend дээр импульс хөдөлгөөн, retracement хөдөлгөөн явуулаа маш их хэмжээний хэрэлттэй амралтын хөдөлгөөн гэж ярьдаг. А энэ дээр оруулчаад буцаад импульс хөдөлгөөнөөр stop-ыг цохиуллаа. Тэр юу гэсэн үг вэ? Impulse, retracement, impulse. Бид нар хизээч retracement дээр орчихгүй. Бид нар хизээч retracement дээр ордоггүй. Харин retracement дээр юу хийх ёстой гэх юм бол ямар нэгэн хостел, ямар нэгэн индекс, ямар нэгэн одоо юун дээр ч bijүүлэн тий. Retracement явж байгаа тохиол retracement-ийг хаана дуусах вэ гэдэг анализыг бид нар хийдэг. Retracement хаана дуусах вэ гэдэг анализыг хийгээд retracement-ийн яг төгсгөл дээрээс нь бид нар ороод impulse хөдөлгөөний тэр жигтэнд барих зорилготой. Тэр арилжааны төрлийг тренд даах арилжааны төрлөг гэж нэрлэж байгаа. Трендийг даагна гэж ярьж байгаа. Энэ бол маркетинг өөрийнх нь бүтэц. Маркетинг өөрийнх нь бүтцэн импульс retracement-ээр тогтож явж байна. Retracement-ийн төгсгөлийг бариад импульсийн эхлэлийг барина гэдэг нь бид нар өөрсдөө трендийг дагаж байна гэсэн. Трендийг дагаж арилж байна гэсэн. За тэгвэл энэ retracement-ийн төгсгөл импульсийн эхлэлийг барихын тулд бид нар цагаа зөв сонгосон байх хэрэгтэй. Мөн цагуудын үүргийг мэддэг байх хэрэгтэй. За тэгвэл monthly time frame-ийн үүрэг нь юу байдаг вэ гэдгийг одоо бүгд харъя л та. Monthly time frame-ийн үүрэг нь өөрөө за энийг арилгах. Monthly time frame-ийн үүрэг нь бол өөрөө ерөөсөө одоо sell zone уу buy zone уу буюу sell zone buy zone-ыг тодорхойлох үүрэгтэй байдаг. Манай юу гэсэн үг гэхээр ойрын эдэн сардаа хөдөлгөөн унах юм уу энэ pair дээр буюу NZD дээр ойрын эдэн сардаа хөдөлгөөн унах уу ойрын эдэн сардаа хөдөлгөөн өсөх үү гэдгийг тодорхойлно гэсэн. А ингийн тулд бид нар энгийн support resistance zone ашиглана. За support resistance zone-уудаа ашиглана. За энд мөн адилхан зоон ашиглана. За ингээд. А тэгээд тодорхой хэмжээнд одоо NZD-ийн уналтыг бид нар тодорхойлохын тулд яах вэ гэхээр NZD-ийн уналтыг бид нар тодорхойлоход ерөөсөө 1 орой 2 орой 3 орой 4 оройны даралт 4 оройны даралтан дээр яг дараагийн орой ирээд даруулж байгаа тийм үү? Яг тэр үйл явцыг бид нар ажиглах. За ямар ч байсан энд ингээд даруулчих юм бол хөдөлгөөн sell zone руу шилжинэ. Sell zone руу шилжинэ гэдэг маань үндсэн хөдөлгөөн 1 ярал 2 ярал 3 ярал 1 орой а энэ яг дэмжлэгийн зоон хүртэл хөдөлгөөн унана гэсэн тохиол өгнө гэсэн. Тодорхой хугацаанд 1 сарын хугацаанд байж болно. Хагас сарын хугацаанд байж болно тийм. Тодорхой хугацаанд энэ хүртэл уналтыг үзүүлэхээр болчих. А тэгэхээр юу гэсэн үг гэхээр энд бид нар sell zone-ыг бариад авлаа гэсэн. Sell zone. За sell zone buy zone гэдгийг зоноор ойлгоод авчулна. Эсвэл тэгээд trending line гаргаж ирээ. Trending line дэшээ. Тэгээд окей. Яг энэ одоо юу гэдэг нь те sell zone. Одоо энэ trending line-аас дотгош хэсэг бол sell zone. Trending line-аас гадагш хэсэг бол monthly дээр buy zone гэх мэтэр sell zone buy zone тодорхойл. Буюу одоо ойрын эдэн сардаа юм уу, ойрын хагас сардаа ч юм уу хөдөлгөөн ер нь унах юм уу, өсөх юм уу гэдгийг тодорхойлоо. А энийг тодорхойлсноо бид нар юуг мэдгүй гэхээр одоо би яг buy арилжаа хийх юм уу, sell арилжаа хийх юм уу тогтмол ойрын хугацаанд тогтмол энэ pair дээр buy арилжаа хийвэл зүгээр үү, sell арилжаа хийвэл зүгээр үү гэдгээ monthly дээр бүр тодорхойлсон. Тэгэхээр бүр амар болчихно. Ягаад гэхээр monthly дээр явж байгаа хөдөлгөөн өөрөө daily дээр явж байгаа хөдөлгөөний дотор агуулж байгаа буюу daily-гийн том трендийг чинь monthly агуулж байгаа. За одоо яг сарыг харах юм бол за өдрийг харах юм бол ийм down trend байна тий. Сарыг харах юм бол ийм ганцхан wave байгаа. Тэгвэл бид нар сарын энэ ганцхан ширхэг wave-ийг эхлэлийг нь мэдсэн бол daily time frame-ийн трендийн буюу down trend-ийн эхлэлийг бид нар мэдчихлээ л гэсэн. Тийм учраас бид нар сарыг эхэлж харах хэрэгтэй. За сарыг харснараа бид нар эхлээд buy zone уу sell zone уу гэдгийг мэдчихнэ. За дараа нь бид нар тэгвэл өдрийн өдрийн цагийн одоо яг үүрэг нь юу юм бэ? Тэгвэл өдрийн цагийн үүрэг нь өөрөө юу байдаг вэ гэх юм бол яг сар дээр харуулсан тэр wave өдөр дээр нэг тренд болж харагдаж байгаа. Өдрийн цагийн үүрэг нь бол ерөөсөө л трендийг тодорхойлох үүрэгтэй. Трендийг тодорхойлох үүрэг гэдэг нь юу гэсэн үг вэ? Сар дээр харагдаж байгаа sell zone, buy zone дээр ороод ирсэн байгаа хөдөлгөөн маань жишээ нь sell zone дээр ороод ирсэн байгаа хөдөлгөөн үнэхээр down trend-ийн эхлэл мөн байж чадахгүй үгүй гэдгийг бид нар daily time frame дээр тодорхойлно. Одоо би нарийн ярихгүй л те гэхдээ яг ойлгомжтой байх үүднээс харуулъя. Одоо яг энэ resistance zone дээр хөдөлгөөн ороод ирэхэд эндээс ойж магадгүй гэсэн магадал зүгээр гарч ирж байгаа байхгүй monthly time frame дээр зүгээр цаг яг сарын time frame дээр болвол зүгээр л эндээс ойж магадгүй магадал ойлоо гэдгийг нь батлах цаг нь daily time frame ойчлоо шүү дээ эндээс ойчлоо шүү гэдэг зүйлийг баталж өгж байгаа цаг нь daily time frame. Хэрвээ daily time frame дээр эндээс ойцсон гэдэг зүйлийг баталж өгч чадах юм бол
monthly time frame-ийн ойлтыг баталж өгч чадсан тохиолдолд daily time frame дээр бид нар юуг олж харж байгаа гэхээр бид нар трендийг олж харж байна. Тренд. За жишээ нь monthly time frame дээр хөдөлгөөн өмнө үеэс оройн тийм даралтанд даруулаад daily time frame дээр ойсон гэдэг шинж тэмдгийг яаж өгж байгаа гэх юм бол нам өөрөө үсгэж ярилцсан хөдөлгөөнөр буюу uptrend-ийн trend change хөдөлгөөнөр өгч байгаа юм. Ингэснээр uptrend-ийн trend change хөдөлгөөн үүсэн буюу downtrend эхэлж байгаа маань гэдгийг бид нар daily time frame дээр трендэд тодорхойлох гэдэг зүйлээр мэдчихэж. Тэгэхээр daily time frame-ийн үүрэг нь monthly time frame-ийн sell zone buy zone-ыг батлах үүрэгтэй reversal хөдөлгөөнийг харуулах нэгдүгürt, хоёрдугаарт нь трендийг тодорхойлох юм. Daily time frame дээр бид трендийг тодорхойлох. За дараа нь яах ёстой юм? 4 цаг 2 цаг юунд хэрэгтэй юм? 4 цаг 2 цаг юунд хэрэгтэй юм бэ гэх юм бол trend retracement хөдөлгөөнийг daily time frame дээр бас нэг үүрэг байдаг нь trend retracement хөдөлгөөнийг одоо яг daily time frame дээр хүлээдэг. Retracement хөдөлгөөний эрхийг хүлээдэг. За retracement хөдөлгөөн хүрээд ирэхээр нь 4 цаг 2 цаг руу шилжүүлээд 2 цаг болон 4 цаг нь ямар үүрэгтэй юм бэ гэх юм бол retracement хөдөлгөөний төгсгөлийг харуулах үүрэгтэй. Төгсгөлийг харуулах. За ийм үүрэг дээр тогтноо. Monthly бол одоо сар бол бидэрт ерөнхийдөө л тодорхой хэмжээнд зүгээр яг sell zone юм уу, buy zone юм уу, ойрын хэдэн сартаа ойрын хэдэн 7 хоногт унах юм уу, өсөх юм уу, тийм ээ? Би buy арилж авах юм уу, sell арилж авах юм уу гэдэг юм хэлж өгч байгаа. Нэгдүгürt, хоёрдугаарт нь daily time frame болохоор өөрөө трендийг тодорхойлж өгч байгаа буюу нэгдүгürt, хоёрдугаарт нь яг тэр сар дээр байгаад байгаа үндсэн support юм уу, resistance дээр хөдөлгөөн үнэхээр ойж байгаа юм уу, үгүй юм уу гэдгийг тодорхойлж өгч байгаа. Гуравдугаарт нь retracement хөдөлгөөний daily time frame дээр харах хэрэгтэй, тодорхойлох хэрэгтэй. Тэгээд 4 цаг 2 цаг дээр retracement хөдөлгөөний төгсгөлийг барьж авах. За тэгж арилждаг. За тэгвэл одоо ингээд энэ бүгдийг ингээд нийлүүлээд үзэх юм бол сар дээр надад ийм хөдөлгөөн байна гэж бод. Сарын хөдөлгөөн дээр надад ийм хөдөлгөөн баг. Трендийн хөдөлгөөн. Трендийн хөдөлгөөн энд resistance авж байгаа. Яг resistance аваад доошо ойчлоо гэж бодох юм бол авах ёстой support нь энд байгаа. Буцаад өсгөх support нь тийм ээ. Тэгвэл энд ойлоо гэдэг тэр тодорхойлтыг буюу одоо энэ monthly одоо яг сарын хувьд бол үндсэндээ л ерөөсөө үүрэг нь ерөөсөө sell zone юм уу, buy zone юм уу гэдгийг тодорхойлж өгч байгаа. Одоо яг энэ resistance дээр даруулах юм бол sell zone болох гээд байна. Ойрын хэдэн 7 хоногт унах юм байна гэдэг тодорхойлтыг одоо сар биднэрт өгч чинь, сарын time frame нь биднэрт өгч чинь, тийм monthly time frame биднэрт өгч чинь. Энийг баталж өгөх үүрэгтэй зүйл нь daily time frame. Тэгвэл daily time frame дээр энэ хөдөлгөөн нь өөрөө энэ доороос эхлүүлээд дээшээ ийм байдалтай байгаа. Ийм байдалтай. Энийг daily time frame дээр trend change хийхэд бид нар monthly time frame-ийн хөдөлгөөн эргэж байна гэдгийг daily time frame дээр trend change-ээр баталж чадчихна. Тэгвэл daily time frame дээр ингээд trend change хийсэн хөдөлгөөн чинь юу болж байна? Uptrend-ийн хөдөлгөөн байж байгаа, downtrend-ийн хөдөлгөөн шилжиж байгаа. Тэгвэл дараагийн зүйл нь daily time frame дээр бидэрт харуулах зүйл нь юу вэ гэх юм бол retracement-ийн хөдөлгөөн. Retracement-ийн хөдөлгөөнийг харуулахаар нь бид нар яах вэ? Retracement-ийн хөдөлгөөний төгсгөлийг барьж авахын тулд бид нар 4 цаг 2 цаг руу шилжүүлж байгаа. Тэгвэл энэ retracement-ийн хөдөлгөөн 4 цаг болон 2 цаг дээр ингэж харагдаж байгаа. Тэгээд өөрийнхөө өмнө байсан resistance дээр trend change хэмэгцэн бид нар орж байгаа гэсэн. Тэгэхээр үндсэндээ энд юу харагдаж байна гэх юм бол ерөнхийдөө monthly, daily 4 цаг 2 цаг гэдэг зүйлс маань monthly бол бид нар sell buy zone-ыг, daily бол биднэрт тэр sell buy zone-д үнэхээр хөдөлгөөн орж иж чадахгүй буюу үнэхээр monthly-гийн support resistance дээр хөдөлгөөн ойх уу гэдгийг баталж өгөөд тэгээд дээрээс нь тренд өөрчлөгдөж гинүү гэдгийг баталж өгнө. Дараа нь тренд өөрчлөгдсөн тохиолдолд retracement-ийг харуулад retracement-ийн хөдөлгөөний төгсгөлийг нь 4 цаг 2 цаг дээр барьж авчихна бид нар. Тэгээд энийг ингээд бүр өргөө хүрээнд ингээд бүгдийг нь сайхан. Тэгвэл одоо энэ дэр хэд хэдэн хүмүүс асуулт оруулж ирнэ л те. Sell zone руу орчлоо, daily time frame дээр trend change хийгдчихлээ те. Trend change яаж таних нэг. Хоёрдугаарт нь retracement хөдөлгөөн ороод ирлээ. Retracement хөдөлгөөний төгсгөлийг яаж олохын жижиг цаг дээр асуултууд ургана. Гэхдээ би тэр болгонд хариулахгүй. Ягаад гэх юм бол яг энэ зүйлсийг чинь мэдхийн тулд хүмүүс тодорхой хэмжээнд ингээд суралцаад явдаг. Тэгэхээр тэр зүйлс хариулахгүй. Гэхдээ хамгийн том өдөөлт, хамгийн том тэр эхлэх түлхүүр, эхлэх газрыг чинь би өгч байгаа нь олон цагийн хамаарал гэдэг зүйл ийм байд юм байна. Цагуудын үүрэг гэдэг зүйл нь ийм байд юм аа гэдэг зүйлийг харуулах. Энэ ерөөсөө. За тэгээ хэрвээ бид нар гайхамшигтай нь маркетинг цикл гэдэг зүйл нөхөө гайхамшигтай. Хэрвээ бид нар monthly time frame-ийн хөдөлгөөн энэ resistance дээр эргэжлээ гэдгийг daily time frame дээр баталж чадсан тохиолдолд бид нар ойрын хэдэн сардаа юм уу ойрын хэдэн 7 хоногтоо
даун трендийн чиглэлийн хөдөлгөөн дээр арилжих буюу дандаа сел арилжаанд орох юм байна гэдгийг бид нар мэдээд авч байгаа. Тэгээд тэр сел арилжаан дээр орохдоо бид нар зөвхөн retracement хөдөлгөөн дээр анализ хийгээд импульс хөдөлгөөнийг барих зорилготой гэдгийг мэдэх юм бол daily time frame дээр retracement хөдөлгөөн орж ирэх болгонд нь нөгөөтгөө яах вэ? 2 цаг руу шилжүүлж хараад retracement хөдөлгөөний төгсгөлийг барьж авч чаддаг бол retracement хөдөлгөөний төгсгөлийг барьж аваад сэлтэд явна. Тэгээ ахаад retracement орж ирж штий те. Ахаад retracement орж ирэх нь ахаад retracement-ийн хөдөлгөөнийг хүлээж агаад анализ хийж агаад дуусхийг нь үлээгээд дуусмагцсан дууслаа гэдгийг нотолж чадвал дахиад сэлтэд явна. Дахиад энд ороод ирнэ. Дахиад хөдөлгөөн дэше өснө. Дахиад хөдөлгөөн дэше өсөж явж хагаад дахиад retracement хөдөлгөөн жижиг цаг дээр дууслаа гэдгээ баталмагцсан бид нар оролт хийнэ. За тийм хамгийн гайхамшигтай нь юу гэж бид нар хаа хүрхийг нь мэдчихэж байгаа. Хөдөлгөөн monthly time frame дээр үндсэн хөдөлгөөн өмнөх support хүртлэе явна. За тэгээд тэр support-ын дээр хүрээд яах юм. Daily дээр хэрвээ тэр support-ын дээр ойлоо гэдгийг баталж чадах юм бол ахаад яг нөгөө нэг хөдөлгөөн чинь monthly дээр бол үндсэн хөдөлгөөн энэ support-ын дээр ирээд ойчих юм бол энийг ойлоо гэдгийг daily дээр баталж чадах юм бол ойрын хэдэн 7 хоногт магадгүй ойрын хэдэн сарда зөвхөн buy арилжаанд орох юм байна гэдгийг мэдээд авч байгаа. Тэгэх юм бол юу болно гэж? Тийм бол бид нар дахиад retracement-ийн хөдөлгөөн орж ирэнгүүт нь одоо энэ retracement-ийн хөдөлгөөн орж ирэх болгонд нь бид нар жижиг цаг дээр retracement-ийн хөдөлгөөний төгсгөлийг барайл buy-даа л явчихна. Дахиад дээшээ явна. Дахиад retracement-ийн хөдөлгөөн орж ирнэ. Дахиад retracement-ийн хөдөлгөөн орж ирэхдээ жижиг цаг дээр харж агаад дахиад buy-даад явчихна. Ерөөсөө тэгэхээр маркетинг цикл бол тэр чигтээ time frame юм байна гэдэг зүйлийг та нар ойлгох хэрэгтэй. Маркетинг цикл бол ерөөсөө олон цагийн хамаарал. Том цагийн жижиг цагийг агуулж байгаа. Том цагийг бүтээж байгаа зүйл нь жижиг цагийн шийдвэрүүд байгаа. Шийдлүүд. Жижиг цаг дээр гарч байгаа шийдвэрүүдийг хэн ихт мэдэж чадна. Тэр хүн том цагийн хөдөлгөөнийг тэр хэмжээгээр удирдах чадна. Нөгөө талаас том цаг дээр үүсгэж байгаа хөдөлгөөний жижиг цаг дээр хэн баталж чадна. Том цагийнхаа хөдөлгөөнийг аль сэттэй хөдөлгөөн хаа хүрхийг нь мэддэг хүн хэдэн сарын турш ерөөсөн трендээ даах харилцааг хийж чадна. Харин нөгөө талаас трендээ даах харилцаа гэдэг зүйл нь retracement-ийн хөдөлгөөн дээр орохгүй зөвхөн retracement-ийн хөдөлгөөн дээр анализ хийгээд retracement-ийн хөдөлгөөний төгсгөлийг бариад импульсийн хөдөлгөөний эхлэлийг барих гэдгийг мэдж байгаа бол окей, ямар ч асуудалгүй хэдэн сарын турш ганцхан фэйр дээр та нар ашигтай арилжаад яваад иж болно гэсэн. Тэгэхээр энэний жишээг би Pand-ийн дээр харуулъя. Pand-ийн сүүлийн за 1 сар, 2 сар, 3 сарын өсөлт. Тэ? За 3 сарын өсөлт юунаас болсон бэ? За нэгдүгürt нь би Pand-ийн дээр харуулах гэж байгаа зүйл бол нэгдүгürt нь энд яг monthly time frame дээр урт хугацааны down trend-ийн хөдөлгөөн явж исэн. Урт хугацааны down trend-ийн хөдөлгөөн энд trend change хийсэн байгаа харж байна. Monthly time frame. За ингээд trend change хийсэн. Ажилттай болсон энд. За тэгвэл энэ дээр би Fibonacci татаж үзүүлье. За энд target гарч ирнэ. За үндсэн хөдөлгөөний одоо би яг энэ яаж таргетаа тодорхойлоод байгаа талаар нэг ярихгүй. За ямар ч байсан зүгээр энэ Fibonacci-г ч гэсэн эндээс мэдээж одоо хөдөлгөөн down trend-ийн хөдөлгөөнтэй явж байгаад өндөр ярал үсгээд орой сэтэлсэн тренд чинь шийдсэн учраас үндсэн хөдөлгөөн дээш өсөх нь ойлгомжтой. Өсөд очих цэг нь болохоор энэ оройнуудын даралтын зоон гэдэг нь ойлгомжтой. Тэгвэл monthly дээр би хэлсэн те. Sell zone уу buy zone уу гэдгийг тодорхойлчих. Тэгвэл энд юу болж байна? Buy zone болж байна. Тэгвэл би ойрын 1-2 сарда buy-д гэдгийг мэдчихэж байгаа байхгүй. Зөвхөн дээшээ арилжаад орно. Тэгээ daily-ээр бишилжүүлэх юм бол daily дээр нөгөө нэг monthly дээр одоо monthly дээр байгаад байгаа. Энэ candle-аас хойш хөдөлгөөнүүд чинь дандаа daily дээр uptrend-ийн чиглэлийн хөдөлгөөнүүд байна гэдгийг нь мэднэ гэсэн. Тэгвэл uptrend-ийн чиглэлийн хөдөлгөөнүүдийнхаа retracement болгоныг нь л 2 цаг юм уу 1 цаг дээр trend changer бариад авчих. Хэрвээ trend change гэдэг зүйлийг мэддэг retracement хөдөлгөөний төгсгөл impulse хөдөлгөөний эхлэлээ барьж авч чаддаг болвол down trend явлаа. Өндөр ярал үүсгэлээ орой сэтэлээ дээшээ uptrend явлаа. Down trend явлаа. Өндөр ярал үүсгэлээ орой сэтэлээ дээшээ uptrend явлаа. Ингээл дээшээ buy-дал яваад гэсэн. Дахиад down trend, өндөр ярал орой сэтэлт uptrend. Тэгэхээр юу гэсэн үг вэхээр энэ маань юуг харуулж байгаа юм бол daily time frame дээр бид нар трендээ тодорхойлсон, up гэдгийг тодорхойлсон, monthly time frame дээр бид нар одоо яг зоно тодорхойлсон, buy zone гэдгийг тодорхойлсон. 4 цаг 2 цаг дээр бид нар daily time frame дээр бид нар retracement-ийг тодорхойлсон. 4 цаг 2 цаг дээр retracement-ийн төгсгөлийг бариад авцсан. Ингээд бид нар ерөөсөө monthly дээр харагдсан buy zone, daily time frame дээр харагдаж байгаа uptrend гэдэг хоёр зүйл дээр одоо тулгуурлаад daily time frame retracement хөдөлгөөний төгсгөл impulse хөдөлгөөний эхлэлийг monthly resistance хүртэл байнгын барьж buy-цаар байгаад хэдэн сарын турш зөвхөн buy арилж байгаа амжилттай арилжаж чадчихна гэсэн. Тэгэхээр энэгээр юу бид нар мэдэж болж байна гэхээр за monthly time frame дээр бид нар buy zone уу sell zone уу гэдгийг тодорхойлсон. Buy zone sell zone тодорхойлсон байхад бид нар ойрын 1-2 сарынхаа арилжааг buy байх юм уу sell байх юм уу гэдгийг нэгдүгээр тодорхойлчихно. Хоёрдугаарт нь daily time frame-ийн трендийг тодорхойлчих. Buy zone руу орсон хөдөлгөөн daily time frame дээр uptrend болж харагддаг.
трендийн хөдөлгөөн дээр бид нар хэрвээ retracement хөдөлгөөнөд тодорхойлж чадах юм бол 4 цаг 2 цаг дээр retracement-ийн төгсгөлийн хөдөлгөөнийг тодорхойлох боломжтой. Retracement-ийн төгсгөлийн хөдөлгөөнийг мэдж байгаа хүн импульсыг барихад амарх. Тэгэл monthly дээр ингээ buy zone руу орцсон байгаа хөдөлгөөн. Одоо яг эндээс за би одоо энийг ингээ зурбаа. Ингээ monthly дээр энд байгаад ингээд buy zone руу орж байгаа хөдөлгөөнийг buy zone руу орсон гэдгийг нь daily дээр баталж чадчих байгаа хүн. Daily дээр энийг uptrend болж ийн гэдгийг мэдж байгаа хүн. Daily дээр байгаа retracement-ийн хөдөлгөөний төгсгөлийг 4 цаг болон 2 цаг дээр барьж авч чадж байгаа хүн. Яг хэдэн сарын турш зүгээр л buy арилжаа хийгээл явчихна гэсэн. Monthly time frame-ийнхаа sell zone хүртэл. Sell zone дээр ирлээ. Sell zone дээр одоо энд ингээд sell zone дээр ирлээ гэж үү. Sell zone дээр ойхгүй ч гэж магадгүй. Гэхдээ эндээс ойлоо гэж бодоход ойлоо гэдгийг нь баталж чадж байгаа хүн. Буюу энэ бол daily time frame дээр тренд өөрчлөгдөж байгаа гэдгийг мэдж байгаа хүн. Буцаагаад daily time frame дээр тренд өөрчлөгдсөн daily time frame-ийн retracement ирж байгаа. Retracement-ийн хөдөлгөөн нь ирмэгц буцаагаад retracement-ийн хөдөлгөөнийг төгсгөлийг барьж авч чадж байгаа хүн бол дахиад sell zone юм чинь эн чинь доошо унах нь ойлгомжтой. Тэгээд sell зүгээр л яхав. Трендээ дагсан арилжааг мэддэг хүн болон multiple time frame хоорондын хамаарлыг мэддэг хүн хэдэн сарын арилжаага өрсөлдөж төлөвлөх боломжтой юм гэдэг зүйл. За тэгээ энэ зүйлийг би анханасаа ч мэддэг байсан биш. Тодорхой хэмжээнд та бүхэн мэдж байгаа. Намайг нэг тодорхой хэмжээнд нэг failдээ тодорхой хэмжээнд нэг алдаад ингээд одоо би ингээд fail дээрээс ингээд суралцах хэрэгтэй, дөрүүлээд гарах хэрэгтэй. Одоо эндээс яг ингээд миний алдчихж байгаа зүйлүүд нь буцаагаад намайг буцаагаад ингээд сэргийх, буцаагаад ингээд илүү төвшөнд аваачих ёстой гэд би нэг бараг нэг 3-4 сар ярьж явсныг та бүхэн мэдж байгаа. Тэгээд эндээсээ бүх зүйлийг олж мэдсэн. Бүх зүйлийг сайхан гайхалтай цэгцлэгээр олж мэдсэн. Одоо ч мэдсээр байгаа. Цаашлаач мэдсээр байх гэж найдаж байна. Тэгээд тэндээс маань та бүхэндээ хүргэж байгаа чимэх мэдлэг ямах нөлөөлөл маань бол ерөөсөө энэ. Та бүхний мэдэх ёстой зүйл бол ерөөсөө market structure-ийн маркетинг бүтэц дотроо retracement-ийн хөдөлгөөн дээр битээр impulse хөдөлгөөнийг барь, retracement-ийн хөдөлгөөний төгсгөлийг барь, retracement дээр анализ хийгээд impulse-а барь. Нэгдүгürt, хоёрдугаарт нь маркетинг хөдөлгөөн бол тэр чигтээ олон цагийн хамаарал дээр тогтож явж байгаа. Тийм учраас том цагаа хараад жижиг цаг дээр юу болох чинь гэдгийг мэддэг бай. Жижиг цагаа хараад том цаг дээр юу болох чинь гэдгийг мэддэг бай. Хоорондоо холбож сур. Дараагийн нэг зүйл нь болохоор ерөөсөө хамгийн чухал зүйл бол retracement-ийн хөдөлгөөний төгсгөлийг хэрхэн барихаал хай. Мэд гэж зөвлөе. За тэгээд өнөөдөр би та бүхэнд энэгээр хүргэж байгаа зүйл бол ерөөсөө яг ингээд агуулгаар нь хүргэх юм бол monthly time frame дээр бид нар sell zone уу buy zone уу гэдгийг тэр мэдж байгаа хангалттай. Ойрын эдийн сарын арилж байгаа sell байх юм уу buy байх юм уу гэдгийг мэднэ. Гэхдээ анхааруулъя. Resistance мөрөглөөгөөд monthly дээр шууд sell zone гэсэн үг биш. Спорт мөрөглөөгөөд monthly дээр шууд buy zone гэсэн үг биш. Хамгийн гол нь энэ спортыг мөргөөд энэ доор байгаа энэ спортыг мөргөөд хөдөлгөөн энд buy zone руу орж байгаа маа гэдэг зүйлээ daily time frame дээр батлаарай гэж. Daily time frame дээр энэ monthly-гийн спортон дээр ойж байгаа хөдөлгөөнийг одоо эндээс эргээд buy zone руу орж ийнө гэдгийг баталж чадж байгаа хүн. Daily дээр retracement-ийн хөдөлгөөн гэдгийг таньж чадж байгаа хүн. Хоёрдугаарт таньж чадж байгаа хүн. Гуравдугаарт retracement-ийн хөдөлгөөн гэдэг зүйлээ жижиг цаг дээр буцаагаад төгсгөлийн бариад импульсаа барьж чадж байгаа хүн. Хэдэн сарын туршид маркетинг хөдөлгөөнийг үргэлжлэн таамаглах боломжтой буюу энэ бол бүхэлдээ тэр чигтээ маркетинг цикл таа. Тэгэхээр та бүхэнд ингэж л зөвлөе. Энэ бичлэг маань та бүхэнд яг бүгдийг нь ингээ сайхан хүргэж чадахгүй. Яг үнэхээр би бүгдийг ингээ сайхан ярьж байна. Гэхдээ чадахгүй, даан чадахгүй те. Хамгийн гол нь энэ бүх зүйлийг ингээд би чөлөөтэй ингээ шууд YouTube дээр хийчих юм бол энийг үнцийг алдагдана. Тэгээд та бүхэнд энэхүү зүйлс маань олон цагийн хамаарал гэдэг зүйлийн яг энэ одоо илүү дараагийн левелийн ойлголтыг бас өгч чадсан байхаа гэж найдаж байна. За тийм байна залуусаа. Тэгээд ерөнхийдөө бол за энэ дээр одоо би нэг жижигхэн зүйлийг бас нэмэлт байдлаар харуулъя. За monthly time frame-ээс ахуулаад дахиад monthly time frame дээр надад спортон дээр гон доош буудгаад monthly time frame дээр бууж ирээд спортон дээр энд ойж байгаа те. Энэ ойлтын хөдөлгөөнийг би daily дээр яаж харах вэ? За энэ бол маш том тип шүү залуусаа. Daily time frame дээр энэ зүйлийг энд ойлоо гэдгийг бид reversal хөдөлгөөнд тодорхойлно. Тэгэхээр энэ wave өөрийг нь daily дээр харах юм бол down trend байгаа. Down trend-ийн хөдөлгөөний төгсгөлийг нь daily рүү шилжүүлээд төгсгөлийг нь daily рүү шилжүүлээд харах юм бол энэ trend change байгаа. Trend change гэдгийг нь таньж чадж байгаа хүн. Trend change гэдгийг таньж чадж байгаа хүн энэ uptrend рүү эргэж ийн гэдгийг мэдж чадж байгаа хүн цаг алдалгүй мэдсэн хүн бол дараагийн хөдөлгөөнийг хүлээн дараагийн хөдөлгөөн бол мэдээж retracement байх болно. Retracement-ийн хөдөлгөөн гэдгийг таньж чадж байгаа хүн retracement-ийн хөдөлгөөнөө ахаад
4 цаг болон 2 цаг руу шилжүүлнэ. 4 цаг болон 2 цаг руу шилжүүлээд үзэх юм бол daily time frame-ийн хөдөлгөөн бол бүхэлдээ бүр ийм болж орж ирж байгаа. Бүр ийм те. Окей. Тэгээд тэгээд ингэж явж ирсэн. Тэгээд тэгээд дахиад ингэж орж ирсэн. Тэгээд энэ хөдөлгөөн ийшээ дүрслээд шүү дээ. За энд daily time frame-ийн retracement хөдөлгөөн нь аль болж таарч ийн гэхээр энэ болж таарч ийн тийм. Энэ retracement хөдөлгөөн нь яг одоо төгсгөлөө хийнэ гэдэг зүйл нь болохоор яаж хийдгүү гэхээр retracement хөдөлгөөн төгсөхдөө дахиад trend change төгсөж байгаа. Трендийн өөрчлөлт хөдөлгөөн. Retracement хөдөлгөөн төгсөж байна гэдэг трендийн өөрчлөлтийн хөдөлгөөнийг барьж авч чадж байгаа, мэдж байгаа хүн дараагийн импульс хөдөлгөөнийг барих боломжтой буюу энэ хөдөлгөөнийг барих боломжтой. Тэгээд дахиад маркетинг цикл явна. Дахиад цикл нь юу лээ? Дахиад доошоо retracement хөдөлгөөн орж ирнэ. Бас л retracement хөдөлгөөний төгсгөлийг барьж авахын тулд retracement дээр анализаа хийгээд retracement хөдөлгөөний төгсгөл хаана үүсэх боломжтой вэ гэдгийг тодорхойлоо байж байна. Тэгэнгүүт retracement хөдөлгөөн орж ирээд дахиад ойх ёстой газараасаа гэж байгаа. Ойх ёстой газараасаа trend change хөдөлгөөнийг хийгээд гарч ирмэгс бид нар эндээс байднаа. Тэгэнгүүт бид нар юуг барьж авч чадчихна гэх юм бол импульс хөдөлгөөнийг буюу энэ хөдөлгөөнийг барьж авч чадчихна. За ерөөсөө л энэ тэгж явсаар гоо хаа хүртэл явуулах уу гэхээр хаа хүртэл ингээд retracement-ийнхаа төгсгөл импульсийн эхлэлийг бариад ингээд аптрend дээр явах уу гэхээр хөдөлгөөн sell zone руу ортол нь явна гэсэн. Sell zone дээр ирээд sell zone болох боломжтой зон дээр гэж байгаа. Sell zone гэж байхгүй sell zone дээр болох боломжтой зон дээр ирээд daily time frame дээр trend change хийх юм бол бид нар юу хүлээх вэ? Дахиад яг энэ хүлээсэн шигэ retracement хөдөлгөөнийг хүлээгээд down trend-ийн чиглэлтэй sell ороод явна. Тэр маркетинг цикл тэр чигтээ тренд тэр чигтээ time frame хоорондын хамаарал тэр чигтээ retracement хөдөлгөөний төгсгөл импульс хөдөлгөөний эхлэл тэр чигтээ трендийн өөрчлөлтийн хөдөлгөөн гэдэг зүйлс төр тогтож явчихна. Multiple time frame буюу олон цагийн хамаарал тэгээд дээрээс нь тренд тренд дотор байгаа тренд change трендер retracement хөдөлгөөний төгсгөл импульс хөдөлгөөний эхлэл гэдэг зүйл төр тогтож явж шүү гэдэг энэ 6 зүйлээ тогтож явж шүү гэдэг зүйлийг та бүхэнд энэ бичлэгээр хүргэхийг хүслээ. Тэгээд эдгээрийг би амар ингээ гүн гүнзгий хүргэж чадахгүй. Ягаад гэх юм бол үнц нь алдагдана гэж би хэлсэн. Гэхдээ бараг л залуусаа сая энд би зүгээр бараг аамалтаад энд бүх зүйлээ нэг дор ярьчлаа шүү. Гэхдээ энэ тань зөндөө зүйл байгаа. Тэгээд та бүхэнд энэ бол чимэх мэдлэг ямах нөлөөлөл болоосаа. За ингээ өнөөдөр жаргал пекс бол та бүхэндээ маш сайхан зүйлийг хүргэх гээд маш сайхан зүйлийг ярьлаа. Тэгээ энэ бүхнийг би бас олж мэдсэндээ маш их баярлж байгаа. Олж мэдсэн шалтгаан бас та бүхэнд буцаага хүргэх гэж бодсон учраас хүргэж байгаа. Тэгээ та бүхэнд таалагдсан бол фидбек ирүүлээрэй. Баярлалаа. Баяртай. Жаргал пекс бол бүгдээр нь амжилт хүсье. Маркетинг циклээ ойлгоорой. Трендээ ойлгоорой, тренд ченжээ ойлгоорой, multiple time frame ойлгоорой. Retracement хөдөлгөөний ойлгоорой. Retracement хөдөлгөөний төгсгөлийг, импульс хөдөлгөөний эхлэлийг барьж аваарай. Бүгдээр нь амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. Тэгээ эцэст нь нэг зүйл. Monthly time frame, daily time frame 4 цаг 2 цаг байж ч болно, байхгүйсэн ч болно. Гэхдээ monthly time frame ч түлхүүр шүү. Амжилт хүсье залуусаа.